Эд хуульд оролцогчдод энэ өдрийн мэндийг хүргье. За хашиж хамгаалсан талбайн урамлын нөхөн сэргийлт сэдэв таны илтгэлээ танилцуулж байна. За сүлжээт газрын доройтлын хамгийн ерөнхий тодорхойлолт бол газрын бүтээмжийн буурал буюу газрын гадарх тэрх урамлын нүмергийн бүрхэж болон ургац буурах үзэгдэл юм. За ургуулсан бүлгэмтэл доройтснаар хөрс сэлэгдэх эрчим нэмэгдэж хөрсний үржилшин болон биологийн олон янз байдал буурна. Ингэснээр экосистемийн үйлчлэгээ буурах, экосистемийн нөхөн сэргийлт чадвар алдагдах, байгалийн аюулт үүсгэдэл дэмжих болох цөлжих зэрэг сөрөг үр дагаврууд бол ажиглагддаг. Монгол оронт хийгдсэн сүүлийн судалгаануудаас бол урамлан бүлгэмтэл доройтж байгааг бол олон судалгаа харуулж байна. За нэгэнт доройтсон газар нөхөн сэргэдэх үү гэсэн асуултын хүрээнд урамлан бүлгэмтлийн байгалийн аюулаар сэргийн үр хамцлыг судлах зорилго тавиад ажилласан. За судалгааг Булган аймгийн Аршаан цумын элсэн тасархаад байлах цөлжилтийг сааруулах туршилт судалгааны төвд бол хийсэн байгаа. За тус элсэн тасархаа орчин бол төв зам дагуу байрласан олон жуулчны бааз үйл ажиллагаа явуулдаг мал бэлчээрлэлтийн нөлөөнд өртөж одоо талхлагдсан байсан. Тус талхлагдсан газрыг бол 2009 онд ашиглалтаас чөлөөлж хашиж хамгаалан судалгааг явуулж ирсэн. За хашиж хамгаалахаас өмнө бол ургамалжилт бараг байхгүй. Зөвхөн ингээ хотгор хохор газар даасан цөөн ургамалтай. За зарим хэсгээр бол жижиг гол гор хихтэй тул нуг намаг болон хужир мараа дотор нөлөөдгөө тохиолддог онцлогтой. За бидний судалгааны талбайн баруун хэсэгт бол энэ ширгсэн нуур харагдж байна. За энэ ширгсэн нуурын ойролцоо байрлах шарилж улалж хяг бүлгэмтэл бүхий намгэрхэг газар судалгааны цэгээ сонгоо авсан байгаа. За тэгээд тус судалгааны цэгтээ 2010, 12, 14, 16 онуудад судалгааг явуулсан. За ингэхдээ бол ургамлын тусгай бүрхэт зүйлийн баялаг зүйлийн олон янз байдлыг бол харьцуулан үзсэн байгаа. За судалгааны хугацаанд тусгай бүрхэт зол тасралтгүй өссөн хандлагатай байсан бөгөөд анхны жилүүдтэй нь харьцуулахад бол тусгай бүрхэт 3 дахин ихссэн байна. За зүйлийн бүрдлийг нь авч үзвэл нугын гаралтай чигсэг ургамлын эзлэх хувь судалгааны цэгт болон одоо ширгсэн нуурын ойролцоо бол нэмэгдсэн. За эдгээр ургамлаас дуртал зоосон цэцэг, улаан толгой, таван салаа, нугын дүндэг гаруй, явган сорвоо зэрэг ургамлууд бол нэмэгдсэн байна. Харин одоо зүйлийн баялаг олон янз байдлын хувьд бол буурсан хандлагатай ажиллаж байгаа. 1 метр квадрат талбай дах зүйлийн баялаг одоо дуурсан байгаа нь доо ургамлууд бол эхний одоо 1-2 жилээс хойш бүртгдээгүй байгаатай холбоотой. За ингээд зүйлийн баялаг багасч за цөөн зүйл ургамлын тусгай бүрхэц нэмэгдсэнтэй холбоотойгоор бол олон янз байдлын индекс нь бол буурсан гэж үзэж байгаа. За нийт хашиж хамгаалсан талбай хэмжээнд ургамлын зүйлийн бүрдлийг авч үзвэл 2009 онд 19% 37 төрөлд хамгаар 39 зүйл, 2014 онд 35% 86 төрөлд хамгаар 123 зүйл. За хашиж хамгаалснаас одоо 7 жилийн дараа 35% 87 төрөлд хамгаар 125 зүйл ургамал болж нэмэгдсэн байна. За мөн түүнчлэн бол ширгсэн байсан нуур сэргэж одоо усны хэмжээ нь нэмэгдсэн. За тэгээд ургамлын нөмрөгт одоо намгийн хэв шинжийн ургамлын эзлэх хувь 2 дахин нэмэгдсэн зэрэг одоо үр дүнгууд гарсан байна. За хассан талбайн одоо нөхөн сэргэлтийг урт хугацаанд ингээ харьцуулан үзсэн байгаа. Ингээ харьцуулаад харахад бол 8 жилийн хугацаанд нөхөн хугацаанд их одоо нөхөн сэргэлтийг одоо энэ зургийн дээр харж байна. За тэгээ өмнөх судалгааны одоо талаас үзүүлээд бэлчээрийн доройтлын хэмжээний шалтгаалan нөхөн сэргэлт чадамж одоо тодорхойлогдож байдгийг бол өмнөх судалгаачд бол харуулсан байж байгаа. Тэгээ бидний судалгаа явуулсан нугын бүлгэмтэлд судалгаа явуулсан хугацаанд бол ургамлын тусгай бүрхэц одоо тасралтгүй өсөж одоо үүнд эзлэх чигсэн ургамлын оролцоо ихссэн байгаа нь бол
тухайн нугайн бүлгэндээс нөхөн сэргэлт бол бусад хээрийн бүстэй харьцуулахад тарцсангүй ингээд сайн явагцаа гэж дүгнэж байна. За анхаарал хандуулсанд баярлалаа.